За эхэн хүч үзэгчдийнхээ энэ өдрийн амгалан альтхая. Тэгэхээр манай зочноор энэ удаа доктор Молдер хитэн 3 дахь орж байна. Тэгээ 3 дахь ордын шалтгаан гэдэж 3 ном бичсэн. Тий. Бааш таараа манайх нөгөө бүтээл гаргадаг учраас оруулдаг учраас. Тэгээд ном хийх гэдэг бол аймаг хүнд ажилтаа гэдэг гэсэн чи одоо хэвээр машинд чинь л гэж хүмүүсээр бодод. Зөв зарим номууд бол ингэж хийн л та. Илтгэл хэлсэн үг мүг гэдэг нөгөө Лени Ботмат гэдэг шиг ингэж аваач ботлон гутлаа нам гаргачлаа гэдэг. Нэг тийм мод байна зүгээр. А нөгөө талаар бол ийм орчлогын номнуудыг олноор гарч болж байна. А зөв таны номууд болохоор арай өөр юм шиг байна. Тэгэхээр хүн ийм богино хугацаанд ийм олон ном бичиж болдгийм үү гэсэн асуулт хүмүүс тавьдаг. Аа. Тэгээд яг ер нь буцаад бас миний намтарлаа төгрөө орох хэрэгтэй байх л та зөв. Ер нь би нэг 10 жил Германд физикийн салбарт, байгалийн салбарт ажиллаж ирсэн. За дараа нь 10 жил философийн салбарт ажилласан. Тэгээд энэ хугацаанд бол ерөөдөө дандаа герман хэлээр ярьдаг. Герман хэл дээр ном бичдэг гэсэн. Аа. За одоо бол Монголдо ирээд одоо би чинь Монгол хэл дээр ном бичиж эхэлж байгаа. Тэгэхээр миний тариг толгойд одоо хуралцсан маш их зүйл байсан л да. Тэг хурдан одоо ном болгож бичих. Тэгээ ном бичих болгонд толгой нэг чөлөөтэй одоо цэвэрлэгдэлтэй. Ер нь бол тэгэхээр ном бичээд байна гэдэг чинь одоо нэг ном бичээд дууссангууд дараагийн сэтэл орж ирдэг байхгүй юу? Шинээр бичих дараагийн асуудал гараад ир. Тэг бол хурдан тэр номоо бичиж толгой чинь чөлөөтэй болдог байхгүй юу? Олон бодол юунууд чинь би ч нөгөө германаас сурж ирчихээд Монгол орондоо ирчихээд Монголын нийгмийг хараад Монголын улс төрийн амьдралыг хараад их сургуульд бас багшллаа. Тэгээ философийн энэ салбар хэрхэн хөгжиж байгаатай бас танилцаад ер нь бол хурдан одоо хитэн ном л бичихгүй болохгүй мэн гэсэн тийм одоо бодол. Нэг тийм анзаарэгдэт байгаа бол тэрийн ус юу гэхээр бишээ. Наа та нарын тэр яриад байгаа улс төр гэдэг чи улс төр биш байх. Нийгэм гэдэг байгаа чи нийгэм биш байх. За бүр үндсэн хууль гэдэг байгаа чи үндсэн хууль биш байх. Одоо бүр ингээ асуудал хэлэхэд та нарын наад үзэл сурт энэ гэдэг байгаа чи чөртөл байхгүй шүү дээ гэдэг тий. Юусе Монголд наадах чи юусе орж ирээгүй юм бэ наа. Тэгэхээр энийг ойлгооч гэсэн тийм юмуд орж ирэх болох хүмүүс их гайхаад сонирхаад байгаа байхгүй тийм үү. Тий ер нь энэ философи улс төрийн салбарт бол манайд бол яг одоо мэрэгжлийн төвшөнд бол ерөөсөө явагдаагүй шүү дээ. Тий ер нь бол яг социализмын үеийн одоо марксизм ленинизм гэсэн ерхий нэг юу болоод явж исэн. Онол бол явж исэн. Философийн улс төрийн онол явж исэн тийм ээ. За тэр бол яг орсол мэддэг хүмүүс нэлээд давмгайлж исэн. Тэгээ тэрийгээ одоо орчуулдаг. Тэрүүгээрээ тайлбарладаг. Орсол мэдхгүй хүмүүс бол ерөнхийдөө бас нэг жоохон гадуурхагддаг. Нэг юм байлаа шүү. Сургаар ерөнхийдөө. Сургаар. А тэгээ тэрийг орчуулсан орчуулгууд бол тэр номнуудыг шалгаж шүүмжлэх бас боломжгүй тэр үед. Тий. Одоо энэ ном бол бид орчуулсан одоо шүүмжилж болохгүй. Туулийн үнэн. Туулийн үнэн. Энийг дараа. Гэдэг. Тэр чинь яваад явчихсан учраас тэр хөгжил явагдаад байхгүй. Энэ туйлын үнэн гэж яваад шүмжлүүлэхгүй альва нэг юм шүмжлэлд орохгүй байна, өртөхгүй байна гэдэг чинь хөгжил явагддаг байхгүй. Яг л хинч шалахгүй учраас дураараа бас бичдэг. Тийм үү? Дураараа одоо ажилладаг ажилладаг. Тийм. За одоо сүүлийн арчлын 20 жил монголчууд одоо анхудаага Оросыг даваад, Латиг даваад дэлхийн одоо барууны өндөр хөгжилтэй орнуудын мэдлэгтэй золгох тийм боломж олдлоо шүү дээ. Тэгэхээр анхудаага бид нар чинь Оросынхоо нөгөө философийн номнуудыг алгасаад жинхэнэ герман орнд нь очоод герман орныхын философи, герман орны улс төрийн онолтой одоо өөрөөр хэлбэл дэлхийн сонгодог номуудыг чинь шууд барууны хэл дээр уншаад ойлгодог болчих жоог байхгүй. Тэгэхээр чинь ергээд буцаад эргээд Оросоос орчуулсан социализмын тэрх туйлын үнэн гэдэсэн номууд чинь ерөнхийдөө чанаргүй мэдгэж эхэлж байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр зарим нь бол ерөнхийдөө тарих угаах гад бүр одоо хутлаа орчуулад тийм үү зориуд одоо тийм ойлгомжгүй юм. Тэгэхээр өнөөдөр яг хүмүүсийн надаас асуугаад гайхаад байгаа юм бол философич нь ийм сайхан юм байсан юм уу? Тэгэхээр ном гэдэг чинь ийм гоё юм уу? Тийм философи гэдэг чинь ийм юм байдгийг. Харин хүмүүс бүр баярлаад байгаа байхгүй юу? Бүр уншсан чинь айгүй гоё ингээд яг тантай бүр ингээд яриад сууж байгаа юм шиг. Та ер нь хүнтэй яг нэг ярьж байгаа юм шиг бичих юм аа гэж байгаа байхгүй юу? Гэхдээ тэгэлгүй яа тийм ергээд ном гэдэг бол тухайн тэр одоо автор зохиогчийн уншигчтайгаа ярилцсан яриагаар бичиж байгаа шүү дээ. Одоо нэг захтал шүү дээ. Надаас илгээсэн нь хайггүй захтал. А илгээгчүүд хайхтаага. А миний захиаг авсан хүмүүс уншаад тэгээд одоо надад бас хариу бичиж болно шүү дээ. Философийн ном гэдэг бол үл ойлгох бараг тань мэд юм байх хэрэгтэй гэсэн ойлголт байлаа шүү дээ, тий. Тэгээд таарах тал уншиж задлаад ингээд ийм юм философийн ном гинэ гэсэн ойлголт байлаа шүү. Тэгээд философч өгөхөр чинь ингээд л одоо балтаа ингээд болчихсон нөхөд. Хоёр тал харахгүй. Тэгээд Сократчиг нөхдөд тэгээд өөрөө бодоо яваад байдаг. Тэгээд таны ном уншихаар хөө энэ чинь ийм л хэвсэн юм биш гэсэн байх хэрэгтэй. Ийм л байх хэрэгтэй. Ер нь бол яг
философийн асуултууд бол их энгийн асуултууд л да. Тийм амьдрал гэж юу юм? Хайр дурлал гэж юу юм? Үнэн гэж юу юм? Шударга ёс гэж юу юм? Хамгийн сайн төр гэж юу гэдэг дараа арчил гэж юу гэдэг юм? Дандаа нэг тийм мэдээж юм шиг асуултууд байдаг л да. А энэ мэдээж юм шиг одоо амьдралын энэ энгийн юм шиг асуултууд чинь хариулт нь маш хүнд байдаг байхгүй юу? Амар агуу юм бодож асуух юм хариулт магадгүй амархан байж магадгүй юм шиг. Тийм байхгүй юу? Тий, өөрөөр хэлбэл айхтар том физикийн юм бодож аваад асуудал Эйнштейний томьёог нэг 3 томьёо бичээл хариулт гараад байна. МЗ квадрат. Гэтэл амьдрал гэж юу юм? Тэгэхээр маш хэцүү. Одоо шилэр хайр дурлал гэж юу юм? Юу нэг хайр дурлалыг хэн мэдж байгаа? Тэр онл нь байна уу? Маш хэцүү. Дотор нь ангилж болох уу гэдэг. Ангилж болох байх тийм. За одоо арчлал гэж юу гэсэн үг юм? Харин та одоо үсгэл арчлал гэж юм уу? Арчлалыг одоо хариултыг мэддэг хүн байна уу өнөөдөр? Тий. Яаж хүмүүс хоорондоо арчилсан байх вэ? Одоо шиг бол арчлалыг одоо нийгмийн арчил, гэр бүлийн арчил одоо юу гэдэг энэ тэн ингээл яриалаа шүү дээ. Гэтэл яаж арчилтай байх юм амьдрах? Судалгааны байгууллагууд арчил гэж та юу үзэж байна гэж өөрсдөө асуухдаа 20 хэдэн зүйл асуусан байдаг. Тий. Тий. Тийм л байгаа байхгүй юу? Тэгээ хүмүүс болохоор тэндээс 3-ыг нь сонгоод яхаар хүмүүс арчил гэдгийг ингэж ойлгож байна. 50% нь энэ дөрөв дээр тодорч байна гэсэн байдлаар ингэж хариулдаг байгаа байхгүй тий. Тэр байтугай одоо жишээлбэл сайн гэж юу юм гэдэг асуулт чинь маш хүнд асуулт шүү дээ. Юуг өнөөдөр бид нар сайн гэх юм? Тий. Өөрөөр бид нар ч нөгөө социализм үе чинь бас нэг сайн гэхээр одоо дэг журам, сахилга бат, ариун цэвэр одоо юу гэдэг юм? Үнэн чадвар болол их сайн гэж байна шүү дээ. Аа. Тий. Тэрийг одоо сайн гэдэг байсан. За өнөөдөр бид нар арчлын 20 жилд одоо сайн гэж юу гэх юм? Юуг бид нар одоо бүгдээрээ нийлээд сайшаах юм. Тийм. За юуг бид нар бүгдээрээ нийлээд чигших юм, шүмжлэх юм, муулах юм. Нийтээр нь өлемж болох уугүй юу гэдэг асуулт байна шүү дээ. Тийм. Ингээд ийм асуултууд одоо гарч ирэх юм бодоод. Аа. Хариулт тийм амар биш л дээ. Тэгэхээр тэрний миний номнууд ч гэсэн ерөнхийдөө дуусахтаа дандаа асуултаар дуусж байгаа шүү дээ. Тийм. Би нэг нилээд олон асуултыг хариулах гэж номоо эхлээд. Тэгээд тэр асуултуудаа хариулж явж явах замд зарим асуултууд тодорхой болж эхэлж байгаа байхгүй юу? Бүдүг байсан асуултууд. А зарим би ойлгомжтой хариулахдаг амархан юм байна гэж асуултууд чинь ном бичиж авчихад улам шүндрээд бүр ерөөсөө тэр чинь хариулах нэг номоор хариулах боломжгүй юм асуултууд гарч ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр асуултаа дараагийнхаа номонд үлдээдэг байхгүй юу? За дараагийн ном дээр энэ асуулттай л ер нь зорлохгүй бол одоо энэ номоор бол би нэг хариулж чадахгүй юм байна. Ном чинь бас тодорхой нэг хуудастай байхгүй болохгүй шүү дээ чи. Одоо дуусгах ёстой шүү дээ нэг цагт. Тэг үргэлжлээд ээж болохгүй. Тэгэхээр номоо за ингээд дуусгая. За дараагийн ном дээр. Тэгэхээр ингээд номнууд үргэлжлээд байгаа байхгүй. Тэгээд би нэг юм анчлаас таны дээр гар Монголд очиж өгүүлэгт нөлөөд оншиж чахад бид нар бол ингээд нийгмийн хөгжил дэвшлиг бодохтой ингээд фармаци анлаар бодох гэж нөгөө боолын, хөөнийн, феодлын, капитализм гэл тээ. Тэгсэн та болохоо тэгээд байгаа байхгүй. Классик уу яах хэвээр. Тэ тээ. А модернизац постмодернизац ийм уюудыг дамжсны дараа нийгэм чинь яг соёлцоод одоо энэ улс төр энэ гүн ухаан энэ нийгмийн авахтхнууд чинь хүмүүстэй суудаг юм аа. Гэтэл энэ Монгол төрөөс байхгүй шүү дээ. Тэр сонгодог уу юу байхгүй. Тэр модернизац хийсэн орчин үеийн байхгүй. Тэр юу ч постмодернизац ч байхгүй. Тэгээ бодсон гот зарим хүмүүс бодох. Тэгвэл бид нар чинь ерөөсөө бараг л хүн нэгдлэр яваа юм биш үү гэсэн маягийн ойлголт руу орчиход байна гэж хүн асууж хэлээ л дээ надаас. Энэ үе шатуудыг бид нар дамжих уу? Заавал дамжих ёстой юу? Эсвэл бол гинт орчин үеийн болтго юм уу, тий? Эсвэл амьдрагааны хөвшил цаг үеэсээ болж гин үү? Эсвэл энэ зайлшгүй тулах хэвээр зам уу гэхдээ асуулт тавиад. Тий. Ер нь бол яг хав бидний баг байхад социализм үед нэг дууд болдог байсан л да. Шахан гутал Японых, Сэрсэн малгай Сэсэрих тийм үү? Шалбуур өмөд Англиэх гэх мэт гэл тийм үү? Тиймэрхүү бид нар ян зүрийн одоо орны хувцсыг өмсчихсэн. А доторх би өөрөө Монгол их гэдэг хэлжсэн. Тэрэн шиг өнөөдөр дотор бас нэг тийм байдалд орчод байгаа байхгүй юу? Өөрөөр бидний гадаад хувцас хэрэгжилж байгаа техник декорын чинь зурагт одоо юу гэдэг гар утс бүгд орчин үеийн техник технологи. А гэтэл бидний оюунд ухаанд мэдлэг боловсролд яг тэр хэрэгжилж байгаа техник технологийн хэмжээний оюуны түвшинд бид нар очиагүй байгаа хэрэг. Бид нар энэ дотроо орчин үеийн болоогүй байгаа хэрэг. Харин тийм. Энэ дотроо дандаа л ёс заншил, уламжлал хаа байсан 7-800 жилийн өмнөх түүх яриад тэгэл яхара дандаа түүх ярьдаг. Тийм. Тийм болчиход байна шүү дээ. Тэгэхээр маргашин ирээдүйн нөгөө гой science fiction бид нар социализмын үед одоо байх чинь болор толны нууц шүлүү тийм
бүр их бүр одоо харьгаргийн энэ тийм айхтар зөгнөлт энэ төр номдоо бид нар уншдаг байлаа шүү дээ. Тэгэж шүү дээ. Манай зөгн зохиолчд галгой энэ төр мундаг мундаг байсан. За өгөөд өнөөдөр бид нар ямар маргаашийн ирээдүйн тэр их гой зөгнөлт тэр их хөгжлийн тийм үү бидтрийн одоо орчин үеийнх тэр үйл явцыг харуулсан ном чалга тийм яриач өрнөхгүй шүү дээ. Зурагтын нэвтрүүлгүүдэрч тийм нэвтрүүлэг явахгүй шүү. Нэвтрүүлэг явахаараа дандаа л ёс занжилт уламжлал тэгэл бүр ягаад ихлэхээр туйшраад ихлэхээр нэг бөөл ярддаг. Гэтэл бөөч нь 2500 жилийн өмнөх түүхтэй шүү дээ. Бөөч уул нь бол дээр үе юм шүү дээ. Шашнуудаас өмнөх үе. Шашнуудын юм, шашны өмнөх юм байна. Уул нь барууны орнууд ч гэсэн дээ бөөндөр нь хөгцсөөр байгаа сүм хийд байшин барьлаа бариад тэгээд шашин болж дараагийн төвшөндөө очисон байдаг шүү дээ. Тийм. А манай бөөнөр ч сүм хийдэ бариад шашин бол чадаагүй байдаг байхгүй. Яг тэгвэл төвдөөс шашин шиш орж ирээд тэгээд манай бөөнөр чинь хажуу тийш нь тийм шууд байх болгоо. Шууд байх болгоо. Замын барагч устгацсан байгаа байхгүй. Тийм гэсэн байна. Тэгээд одоо яг бөөнөр чинь нэг тийм шин юм шиг. Тийм үү? Одоо ойлгодоод байна шүү дээ. Тэгээд ярина шүү дээ нөгөө сайтар мартагдсан ууч юм шин юм гинэ. Тэгээд одоо яг үнэ тийм одоо тэр л явж шүү дээ. Тийм үү юм яриад байгаа байхгүй. Гурав дахь ном Монголын гэрээ гэсэн хэлтэй. Тийм. Тэр яг гэрээ гэхээр одоо шинжлэхэл хийх гэж байгаа эвлэрх ёстой гэсэн зам руу модератын доктор орж ийн үү тий? Эсвэл бол ийм хамтын гэрээний юмгаар цааш тавих гэж байгаа юм яг юу шүүгөө гэдэг нь. Тийм. Тайлбар болгоно. Гэрээ. Тийм. Тэгэхээр ер нь бол гэрээ бол заавал одоо худалдаа 8-аад хийх ойлголт шүү дээ. Худалдаа 8-аад ч гэсэн хоёр тал гэрээ ихтэй ер нь тоглоомынхаа дүрмийг тохирцдаг л доо. Тэг чи тэгин шүү. Хариуд нь би тэгин шүү гэсэн. Тийм үү? Үгүй авааны гэрээ мэдэг шүү дээ. За нэг нь хэрвээ гэрээнээсээ цоцлол нөгөөх нь заадаг бий боллоо. Яг хоёрын гэрээг цоцлол болох хэрэгтэй. Яг муудалцахгүй цоцлол. Улс төрд альва нэгэн төрийн системд бас ийм гэрээ байх хэрэгтэй байхгүй юу? Эрхчлөөний, шударгасны, тэгш эрхийн, эв найрамдлын нэг нэг нэгэ хүндэтгэх ийм гэрээнүүд байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ тэр чинь энэ улс төрийн одоо онол дотор Хоббс, Локке, Кант гэдэг ингээд явсан л та. Өнөөдөр одоо 20 дугаар зууны хамгийн том одоо гэрээний онолч бол Джон Роулс гэдэг Америкийн философч тоо. Тэгээ ийм гэрээний онолод явж ирсэн байхгүй. Одоо нөгөө бид нар философийн хичээл дээр бол нөгөө хин гэж үздэг нөгөө Руссо тийм ээ Францын тэрний нөгөө нийгмийн гэрээгээд нам бидэг штеп. Аа тэгээ тэр чинь тэр байхгүй юу? Төр иргэн хоёр гэрээ их штеп. Төр тийм юм аа хангам. Хариуд нь иргэн бие одоо тийм байна. За эргэн би тим юмар одоо төрдөө одоо хөв нэмэр оруулсан гарын оруулсан тэрний хажууд хариуд эргэн төр намайг тэгж тэгж одоо тийм үү хангамжаар юм уу одоо юу гэдгийг тэрийн маань одоо үнэлэх хэрэгтэй. Яг хэрвээ төр нэмийг үнэлэхгүй бол би төрийг үнэлэхгүй шүү. Тэрнтэй адилхан төр эргэн л байгаа эргэн чи төрөө үнэлэхгүй төрийг одоо тийм үү нөгөө одоо гэрээгээ биелүүлэхгүй бол төр гэрээгээ цуцлах шүү. За яг энтэй адилхан нийгэм дотор ч гэсэн иргэд бас хоорондоо тийм гэрээтэй. Одоо тийм үү? Гудамжинд явж байхад эсрэг талаас ирж байгаа машины жолооч чи хоёрын хооронд бас гэрээ байх шүү. Чи дөрмөө барина шүү. Тэгвэл би дөрмөө барина. Чи дөрмөө барихгүй, би барихгүй. Энэ хууль бичмийн хуулийн маги асуудал уу эсвэл ёс суртахууных уу? Ёс суртахуун, илүү ёс суртахуун, морал. А тэгээд төрөөс гаргасан одоо тэр төрийн онол. Тий, одоо үндсэн хууль. Тийм, өдөр чи бүгдээрээ нэг ёсондоо бидний гэрээлүүд байхгүй юу? Үндсэн хууль гэдэг чинь гэрээ шүү дээ. Үнэн гэрээ байх хэрэгтэй байх. Гэрээ байхгүй юу? Тийм, тэр чинь зүгээр нэг тийм хууль биш шүү дээ. Гэрээ. Өөрөөр хэлбэл алтар хийгээд тэнд тавьчаад очиад духуц царцлал мөрөгж ийвэл бол шашин мэгэр ойлгоод байгаа. Шашин мэгэр ойлгоод байгаа шүү дээ. Тий. Яагаад би нэг яриад байгаа байг бол ерөөсөө өнөөдөр бид нар чинь хаан төр байхгүй шүү дээ. Хаан байхгүй бидний дээр. Хэрвээ хаан төртэй байсан бол хаан бүх юмыг мэднэ. Хаан зарлаг буулгаал ингээд явчихна. Өнөөдөр бид нар шашин төр алга. Шашин төртэй байсан бол бид нар шашин төрийнхөө нөгөө шүтэл бурхандаа шүтэл явчихна шүү дээ. Тийм. За нам төр бид нар өнөөдөр байхгүй. Одоо социализм үед Монгол Ардын Хувьсгал нам тийм үү? Одоо Хятад коммунист нэг ганцхан намтай байлаа шүү дээ. Тэгэхээр нам нь төрөө орлоод явчихдаг гэсэн байхгүй юу? Тэр үед. Тийм. Нам төр хоёрын ялгааг мэдэхэд маш хэцүү тэр үед. За өнөөдөр бид нас нэг арчлагхаар арт түмэн төр эзэн гэж байгаа шүү дээ. Тэгэхээр арт түмэн өөрөө төрийн эзэн мөртлөө тэр эзэн төрдөө буцаад захирагдах гэж байна шүү дээ. Харин тэг чинь. Тийм.
Тэгэхээр энэ хоёрын хооронд чинь маш нарийн гэрээ байхгүй болохгүй хаа. Тэгэл асуудал үүсчихв. Тэгэл асуудал санаа дарангуул их гэлээ. Аа яг үнэ. Бид нар ирэхгүй байна. Та нар нэг баялаг аваа явчих. Төрийн албад тэгэл. Бидэрт юу үлдээд байгаа. Одоогийн маргаан гарч ирж байгаа байхгүй. Та нар бидэрт юу өгсөн? 21 мянга өгч байна. Биш ээ. Яла гэж асуудал биш. Үндсэн хуулиндаа гэрээгэ зөрчөөд нь шүү дээ. Тийм нөгөө надад баялагч хаах төмнөх гэсэн шүү дээ. Гэрээ дэр чи хаав. Гэрээгэ тэр нөхдөр чинь яг нэг зөрчөөд нь шүү дээ. Тэг нөгөө 76 чи. Өөрөө лиценз 76 чин арт төмөн. За яг бид бол төрийн хэлсэн байгаа юм аа. Одоо та нарт 76 та нарт төрөө өглөө. Одоо та нар энийг минь сайхан аваад яваараа гэд уулна. Ингээд илгээсэн биз дээ. Тэгсэн. А гэтэл нөгөөд бол чи очоод бидний нөгөө итгэл үнэмшил нөгөө өгсөн төрийг мань аваад сайхан дураараа дур гэдэг шүү дээ. Одоо бол баг та нар бид нар илгээсэн биш. Тийм. Би та нарыг худалдаад авчихсан юм чинь. Би мөнгө төлөө танаас хэмжээ авсан биз дээ, тий? Одоо би мөнгө хэмээр нэгдэл зарчмаар очиж байгаа байхгүй тий? Тэгээс ард нь сонгож байгаа юм бол баг байхгүй боллоо гэдэг. Яг нэг асуудал байгаа юм л да. Түрүү яг ярьжсэн орчин үеийн модернизацид ороагүй, сонгогдлын туулаагүй гэдэг инкэр. Одоо ингээд намуудыг ороо харахаар байна шүү дээ. Нөгөө хуулийн амьд сонс Монтескье, эсвэл Жан Жак Руссо. Тэр үеийн нөгөө сонгогдлын үеийн философичдын ном л одоо яаж тий. Тэгээ одоо аль чихтний сургуульд ороод философийн аяат нэ. За орчин үед ямар гүн ухааны ийм чиглэл, ийм хүмүүс баггүй баггүй тэр бол ерөөс баггүй баг тэр Платон Аристотелийн үе дээр гэж байгаа байхгүй манайх тийм Платон Аристотелийн үе юм гэж байгаа харин тийм 20 дууны одоо 21 дуус зууны ямар том философичд одоо байна уу харин тийм байхгүй шүү дээ тэрний талаар ч ойлголт ч байхгүй би ч гэсэн мэдэхгүй тийм үнэн хэлэхэд хингин гэдэг хүн ямар ямар онол гарга яаж явж байгаа бүү мэд тийм тэгээ баг энэ бол ямар ч хэрэггүй салбар байг юм бодчиход явуул байхгүй тийм тэгээ тэнд бол ерөнхийдөө жоохон хамсалтай юм басна л доо ер нь бол манайх философийн салбарт а улс төрийн салбарт маш харамсалтай юм байна. Уг нь философи улс төр гэж хоёулаа хосож явах хэрэгтэй байна. Уг нь тэгээд улс төр чинь философиос гаралтай байхгүй юу? Харин тий. Тий. Философи чинь одоо эцэг нь шүү дээ. Эцэг нь шүү дээ тий. Энэ нийгмийн бүхэл онол, бүхэл гаргалгаа, бүхэл анхан шатны юмнууд чинь бүгд философи төрөөсөө төлөвлөл очдог шүү дээ. Тий шүү. Тэрээс л уншиж гаргаж ирж шүү дээ. Тий шүү дээ. Тий одоо энэ либертаризм гээлэн, социализм гээлэн, консерватизм, тийм үү? Коммунизм одоо юу вэ гэдгийг? Эрхчлөөний онол мал одоо тэр чинь бол та философич тас гэж байгаа шүү дээ. Харин тий шүү дээ. Тэгээд улс төрийнхөө онол руу ороо явчих байх тий. Тэгээд нийгэмд хэрэгжиж. Тэгээд нийгэмд хэрэгдээд одоо нөгөө империи судалгаагаар гаажигдаад, гаажигдаад тэгээд явчих байх. Тий. Тэрийг огт уншаагүй жиж орж ирэн готлоо. Би бол улс төрч би юу гэж хэлж гинхээр парламентын гишүүн болох юм бол энэ хүн улс төрч юм аа. Эсвэл одоо за гишүүн биш болох л дээ. Ер нь зүгээр л дэвшээд үзчихэд энэ хүн улс төрч юм аа гэсэн ойлголт өгдөг шүү дээ. Тэгэхээр улс төрч гэж хэмдэг гэдгээс бас. Одоо чинь бүр дээр үед Макс Веберийн улс төр бол мэрэгчл юм аа гэдэг. Тийм шүү дээ. Мэрэгчл. Маркс та хамгийн Маркс бол хамгийн сайн шинжилсэн хүн шүү дээ Германы тийм. Улс төр бол мэрэгчл юм. Тэрийг тэг ийм юм байд ном байдаг хэрэг унш үзэг байгаа. Улс төр бол мэрэгчл шүү дээ. Тийм. Ер нь бол тэрнээс биш одоо улс төр гэдэг зүгээр зүгээр тэр алба руу ороод одоо энэ чинь манай чинь одоо сонгуул болж шүү дээ. Сонгуул болоод тэр 76 хүнд бол төрөө зүгээр л өччихсэн шүү дээ. Тийм. Бэлэг болгоноо. Төрөө ингээд авчид өччихсэн шүү дээ. Харин тийм. Ямар хүнд өгч дээ гэдэг нь ерөөс асуухгүй шээ. Асуухгүй. Тэгээ дараа яаж тэднийг хянах уу гэдэг нь. Яаж хянах уу? Тэ. Үнэхээр ажиллаа хийж гэнэ үү? Аа. Хийхгүй нь уу? Хийхгүй нь үү? Тэ. За ямар алдаа гаргасан? Аа. Хариуцлага тооцсон уу? Аа. Тооцоогүй юу? Тооцоогүй. Ингээд ингээд бүх юм чинь одоо хамгийн сайн шалах хөстө байтал. Аа. Тийм үү? Тэнд ямар ч шалгалт явахгүй шээ. Одоо зүгээр автомашин барьчих байгаа хүнийг хөдөлгөөнд ороход өмнө жолооны үнэлэх нь асууж байгаа шээ. Аа. Хизээч жолооны сургуулийг өнөөлөхгүй хүн одоо зам руу бид нар 18 настай хүүхдийг машин багчаа гэж үзэж байгаа. Аа. Тийм. Өдөр чинь бүр ачин болно шүү дээ. Тэг нь шүү дээ. Тийм. А тэгэхдээ бид нар тийм л одоо ямар ч жолооны өмнөхөө хийгээгүй, жолооны сургууль хийгээгүй хүнд төр маа гэж авчиж шүү дээ. Аа. Маш хариуцлагагүй асуудал шүү дээ энэ бол. Аа. Тэгээд л ярих гэж, тэрийг л анхааруулах гэж энэ Монголын гэрээ гэж намаа бичсэн байхгүй юу? Тийм байна. Парламентын доторх намуудын байршил гэдэг чинь л ажил. Одоогийн улсын хурлын гишүүд ерөнхийлөгч үгээсээ тэр бүгдээр алгаа ташдаг гинэ. Тэ. Гэтэл уг нь арцнам гишүүд таших. Тийм шүү дээ. Тэ. Одоо Америкд бол хэлж байгаа шүү дээ. Обама үг хэлсний дараа тэр чинь нэг хоёр нам ингээд байрлалцсан байгаа шүү дээ. Арцсан намын одоо Обамагийн намын бүгдээр боссоо алгадчих байгаа байхгүй юу? А нөгөө бүгд найрамдах намын нөхдөд бол зөвхөн юу ч болоогүй юм шиг сууж байгаа шүү дээ. Аа. Одоо тэр чинь хоёр өөр улс төрийн
үзэл баримтлаараа уралдаж байгаа хүмүүс юм чинь. Тийм. Гэхдээ энэ бол дайсан нөхцөл бол биш, зэрэг үйлчлэл бол биш. Үзэл бодол өөр. Бид та нарын оронд байсан бол арай өөрөөр хийх байсан юм аа. Тийм учраас яг одоогийн өөрийн хийснийг бид нар зөвшөөрөх байна гэж сууж байгаа байхгүй та. Тийм. А тэг чи манай чинь нэлбүгд орж гарчаад үг хэлэх чинь их хурлын бүх гүшүүд бүгдээрээ алгадчихсан сууж байгаа. Одоо тэг хийний тал юм. Ямар улс төрийн үйлс баримтлаараа ялгарч байгаа юм. Ямар ч ялгаа байхгүй шүү дээ. Сайхан найз нүнд л явж байгаа. Найз нүнд л явж байгаа шүү дээ. Тийм юм байна. Биш бол гоё онсон үг юм уу? Цитат, митат юу юм уу нээр онч мэргийн үгэн дээр тарчиж магадгүй юм шиг. Нэг асуудал бас л одоо л ахаал ярихаас нэг хэсэг ярьсан юм аа. Ингээл амлалт руу урдлаа шүү дээ. Хавтгаа уралцсан шүү. Оо та нар бүгдээрээ зүүнийн юм болчлаа шүү дээ. Ингээл баахан ингээл явж ярьсан чинь. Одоо ингээд эргээд харахаар бүгдээрээ барууныны юм болчихсон. Харахад та бол тэгж хэлээ зөвшөөрөх үү? Зөвшөөр. Яруусо бүгд барууны. Бүгдээрээ. Монгол зүүнийн нам бах сонгодог нам ахтай. Зүүнийн сонгодог нам гэсэн ганц чалгав шүү дээ. Яруусо бүгдээрээ барууны нам болчихсон. Ардын нам бол одоо жинхэнэ барууны нам. Тийм. За арчлан бол барууны нам, өрснөш барууны нам болох бас дуртай. Дуртай. Тийм. Барууны нам гэж дандаа. Одоо манай арчил бол барууны үзлийн маяг гэсэн ерөнхий ойлголтоор л орчих. Орчих шүү дээ. Уул нь зүүн нэг шүү дээ. Тийм. Жинхэнэ зүүн шүү дээ. Уул нь арчил чинь болох тийм. Одоо арт мөн гэж шүү дээ. За иргэний зориг нам бол одоо өрснөг бас барууны гэдэг байгаа шүү дээ. Либерал гэдэг. Тийм. Уул нь иргэний юм чинь уул бас зүүн л байх хэрэгтэй шүү дээ. Иргэний тийм үү? Тийм. За ногоо нам бол жинхэнэ зүүн байх хэрэгтэй. Гэтэл одоо иргэний зоригийн нөгөө баруун гэдэг намтаг очоод нийлчих чинь шүү дээ. Баруун зүүн хоёр. Бүрүүс яаж таарахгүй. Тийм. Гэхдээ Монголын улс руу сонгодог амтан болж байна. Тийм. Тэгэхээр бүгдээрээ баруун тийм. Хамгийн тийм үндэсний төвчл бол тэр дээр баруун. Үндэсний төвчл гэдэг нь национал социализмыг л хэлэх гэдэг шүү дээ. Үндэсний шин нөө. Үндэсний нам гэдэг бол. Тийм. Тэгвэл өөрөд манайх зөвхөн баруун л баруун нам зүүнгүүл нам байхгүй. Зүүнний намуудгүй л одоо орон. Тийм л юм байх тийм. Гэтэл уул нь бол ягаад баруунны нам уул нь болдгоо вэ? Манайх одоо шинэ бол одоо Сауди Аравч юм шүү. Юм шиг ч юм уу тийм. Гүрсэн иргэдийнх нь бүгдээрийнх нь амьдрал дэшилчихсэн. Бүгд ерөөсөө хангамжтай амьдралтай болчихсон. Одоо тийм үү одоо нэг эрхчлөө тийм үү ингээд нэг нийгмийн юм нэг ойлголтууд шүү дээ. Тэр ойлголтууд одоо сонирхолтой болоод ирвэл барууны нам болдог хэвхэ. Одоо либертаризм гэдэг чинь ерөнхийдөө бүх амьдралын асуудлууд нь нийгмийн асуудлууд нь шидэгдчихээ өгсөн орнууд ч үүдээ. Тийм манайх чинь нэгэнд нийгмийн асуудлууд нь шийдэгдэг, хоол ундын шийдэгдэг байгаа хүмүүс одоо эрхчлөөгөр яах юм? Эрхчлөө гэдэх юм уу? Тийм тийм л асуулт тавиад. Тийм эрхчлөөс өмнө одоо амьд хэрэгтэй. Цалин хэрэгтэй шүү дээ. Тийм амьдрах хэрэгтэй шүү дээ. Тийм. Ингээ буруугаар ирэх чадахгүй. Америкт бол мэдээж одоо багж либертаризм ирэх байх л та. Бүгдээр одоо цалинтай ажилтай хөдөлмөртэй юм чинь. Тийм нийгмийн одоо төвшин өндөр болсон. Нэг хүнд оногдох одоо тийм үү? Үндэсний орлогонд тийм өндөр хэмжээнд. За одоо нөгөө одоо хаанач байдгийн Японч гэдэг юм уу, Германч гэдэг юм уу тэнд одоо либертаризм ярьж болох байх л та. Манад болоогүй шүү дээ. Манад одоо социализм л ярих хэрэгтэй. Социализм гэдэг чинь тийм үү? Төр одоо ямар ч төрлийн арт өмнө мэдлэлтэй аваад арт өмнө хооллох хэрэгтэй төр. Тийм үү? Арт өмнө хоц сонголтоо явуулах хэрэгтэй. Арт өмнө нэг байр сайхтай болох хэрэгтэй. Тийм үү? Ийм л одоо нэг төрөө одоо бид нар буцаагаад одоо босгож явах хэрэгтэй. Тийм. Гэтэл мал багарааны намнууд зүүнийг хөтөлбөр дэвшүүлчихээд арт өмнө зүүнийгээ сонгож ийм гэж ойлгодог. Одоо Монгол улс өөрөө болох бид нар баруун гэдэг юм байна шүү дээ. Сонгодог комиссан байгуулагдах бол Монголд маш том орон зай байна тийм. Юуreso тэдний орон зай хүлээгээд байна шүү дээ. Тийм. Социалист намаа хүлээгээд байна шүү дээ орон зай. Тийм байна. Ийм том орон зай гарцсан. Тийм. Бид тэрийг баранд шанахц. Энийг л тэгээд бод ярихаар чи ламын дараа би баруун зүүн ялгадаг юм аа гэдэг юм л та. За энийг хүлээгээд гэсэн гээд ер нь оргисон дараа. Гэхдээ ерөнхийдөө дараагийн нийгмийн либерал нийгэм гэсэн ерөнхийдөө бас гацаанд орлоо шүү дээ болох байлаа. Эхэлж ийн гэдэг тийм. Тэгээд буцаад л эргэл Германаас л дараагийн онлууд гараад ирж байгаа шүү дээ. Тийм. Томас Майер гэдэг тэр нөгөө одоо нийгмийн арчил гэдэг байна. Хосголтамын чинь нэг тийм яг юм юм социалны арчил гэдэг юм л да. Одоо социализмд ер нь социал гэдэг үг чинь социализм гэсэн үгний утга үг үндсэн үг шүү дээ. Үндсэн үг шүү дээ. Тийм учраас ерөнхийдөө нийгмийн хангамжтай нийгмээ одоо их авч явсан нийгмийн орхитгүй тийм арчлыг л байгуулъя. Тэрнээс нийгмээ хичээд явчихдаг тийм арчлыг одоо гаргаж мэдэх юм болж болохгүй байна. Гэдгийг чинь хэлээд байгаа шүү. Тэр чинь тэр байтхаа бүр нэг Шумпетерийн ном дэрч гэсэн байдаг шүү дээ. Шумпетер хэлдэг шүү дээ. Социализм явсаар байгаа арчил болно. Арчил. Аа. Тийм. Өөрөөр Шумпетер юу хийсэн байг бол социализмгүй арчлагдж байхгүй арчиллгүй социализм гэж байх юм. Тэр бас бид нар социалист нөгөө 90-аад оны үед социализм дээрээ арчлыг зөвөр оруулж ирээл хөслүүлэл явах гэсэн байхгүй юу? Тийм ээ.
Ерөнхийдөө шүүн байдлын онлоор бүрдсэн байсан. Бүрдсэн байсан. Бүрдчихсэн байсан. Тийм ээ. Өнөөдөр одоо Америк нөгөө Фукуяма ч гэсэн хэлсэн шүү дээ. Нөгөө түүхэн ирээдүй гэдэг нэг сайн нэг юм бичсэн байж шүү дээ. Тэгсэн байх. Тэрнээр бичээд биш. Марксыг л бичээд хэлсэн шүү дээ. Хан тэгэл хэлсэн шүү. Тийм. Юусоо одоо юусоо яаж одоо Марксыг одоо дахиж шинэ маркс болох вэ? Нео марксизмыг яаж бий болгох? Яаж одоо зүүнний үзэл рүү орох вэ? Одоо Америк орныг яаж зүүнний үзэл рүү аваачих вэ? Тэр Америкийн улс төрийн онолч чинь хэлээд байна шүү. Бүгд л тийм болчих юм. Маркс саяны хямралын үеэр бол марксийн ном Европт олдхоо байсан. Олдхоо байсан. Харин тийм билээ. Дахиж хэлсэн шүү дээ. Харин тийм гэж хэлээ. Гэтэл бид нар нөгөөдөөс салцсан байна. Гэхдээ бид нар одоо нөгөө марксич их сургуулийн 2 дугаар амьд бол бүр хараад зөвхөж байгаа шүү дээ. Нөгөө номууд нь ч байхгүй. Арай шатаачаг баг. Нийгмээрээ л хараад байгаа бах. Тэр номууд бол олдохгүй юм л л дээ. Тийм ч том хилэн гэтэл байхгүй. Энд чинь оюуны бидний бас нэг том хомсдлыг бас харуулдаг баг. Бид нар ингэ хуучин нэгэ бид нар ярихтаа бол социалист нийгэм гэж ярихдаа сэтж байгаа. Зөвхөн коммунист нийгэм гэж ярьмаар юм шиг байна. Тийм. Коммунизм гэдэг нь юу юм бэ гэдэг нь говьс утгаар нь бас ойлгомжтой байх л да. Үгийн хэрэглээ нөгөө онлайн хутгаан хоёроо шалгалтаа болчиход байгаа учраас. Тэгвэл хуучин коммунизмыг бол тэгдэг байсан шүү дээ. Энэ бол яг шашин. Аа. Багштай, Ленин багштай, Маркс багштай тий. Тэрэндээ очиж цуглаад бүгдээрээ намын хурал дээр яаж нөгөө ном сургаалыг сонсдог тий. Тэрийг дагдаг. Улаан болонгууд бол сүмүүд орн утхийн тий. Аа энэ төрийн ордон бол намын төр болсон учраас хамгийн гол Ватикан тий. Тэгэд бүх тэр зан үйл тэр тог мөг энэ төр бол тэгээд бүгд яг шашин бисэн шүү дээ. Тэгэхээр тэр улс төрийн үзэл санаа Монголд яг шашин шиг орж ирээд буддын шашны өрийг аваад шашин болчоод тэгээд салахад бид нар дараагийнхаа үзэл санааг чил одоо энэ либерализм яг шашин гэж аваад байна тийм. Ер нь бол яг социализм шашин байдаг гэдэг бол зөвлөдөө нэг буруу зүйл биш л дээ. Ер нь бол аживаныг ер нь хамтын амьдрал бол шашинлаг байхгүй болохгүй л дээ. Бурхантай байхгүй болохгүй, итгэл үнэмшилтэй байхгүй болохгүй. Тийм үү? Дөрөнг горилтай байхгүй болохгүй л дээ. Тийм учраас бол социализм яг шашин шиг байсан гэдэг чинь зөвлөдөө бид нар чинь хиний очир байныхаа бурханыг хамроосоо аваад оронд нь Сталин зургийг тавьчихсан шүү дээ. Тэгэл одоо бурханаас солигдсан байхгүй л дээ. Тийм. А хэрхэн шүтэж тэрэндээ итгэл үнэмшигч нь барагж хэлбэрийн хувьд адилхан байна. Ардын дооны үгийн сайдаар Ленин багшин гэдэг дуу болголт болчихж байгаа. Болно шүү дээ. Тэгэл болно шүү дээ. Ер нь ерөнхий болоо. Арчлал гэсэн уул нь бас уул ингэсэн бол бацх зүв байсан байхгүй. Бас нэг бурханаа тавиад бид нар ч нөгөө нэг бодит бурхан тавиагүй арчил гэдэг үг яваад исэн байхгүй. Тэр учраас нөгөө барьцгүй. Тэр үг маань өөрөө барьцгүй. Тэрний онд одоо арчлын төлөөлөгч хинч байсан юм одоо тийм үү? Нэг хүний нэрийг тавиад ч юм уу, нэг хүний зургийг тавиад. За одоо энэ бол арчлал шүү. Инкер. За энэ хүний үгийг ерөнхийдөө жоохон сонсон шүү. Тэгэд ингээд нэг жоохон нэг тийм одоо өдөртөгчтэй байсан бол явчих байсан байхгүй арчлал. Гэхдээ тэгэд онсод хийж байгаа хүмүүс ч гэсэн арчил гэдэг ойлгоомгүй шүү дээ. Ер нь бол бодож хахад Моахын цоглон дээр нэрийг тэр 4 сарын 22-нд Ленин нас орсон өдрөө ч бүгдээрээ малгайгаа өнхийн ясалж исэн хэрэг гэдэг бол социализмыг сайжруулах гэж хийсэн тийм ах систем унчаар энэ уул нь яг ингэж исэн байхгүй юу? Юу огт юу орчиж байгаа хөө. Тийм. Тэрнээс ийм нэг байгуулаг гэж бэлдээг орчилдэг байх бэлдээ. Зүүн Европын зарим орнууд ч гэсэн бас хэлж исэн байгаа шүү дээ. Социализма боловсон гоолгоё. Харин тийм. Тийм яг наад арчлал гэдэг энэ тийм үү либертаризм гэдэг энэ юм чинь сонсоход бас нэг сайхан харагдахгүй шүү дээ. Либерализм ч тийм нэг л биш. Нэг л биш байна гэдэг бүр тэр үед хэлжсэн гэж байгаа шүү дээ. Аа. Одоо чех юм тийм орнууд бол аа тийм ер нь чех энэ гэж хэлсэн байна. Маслоу хавл энэ төрөл бол юу вэ? Гүн ухаж сэтгэж байгаа шүү дээ тийм. Аа. Яг либертаризм бол өгөө гэж хэлсэн шүү дээ. Аа. Арчлалыг бол цэвэрээр нь өгөө гэж хэлсэн шүү дээ. Тэгэл яг сүүлрүүгээ процесс өөрөө хурдсаар. Тэгэл за манайд бол дайм байсан, хүүтэн дайм байсан. Зөвлөлтөд бол цэг будаа болголоо. Тэгэл сөрөг болчихгүй. Сөрөг болцсон. Тийм байх. Тэгэл ерөнхийдөө бүгдээрээ ингээд нэг масс, нэг бүгдээрээ нэг юм уу ингээд хамарчихаар чинь одоо ерөөсөө нэг ухамсартайгаар ухаанаа ажилуулах тэр чадвар чинь хүн чинь бидний хувьд арилжиж байгаа юм байна. Тэгэхээр намайг 7 сарын 1-нд авдаг шиг юм болол өнгөрсөн 20 жилийнхээ бүх хүмүүс аваад шатааж нураач хаяал тий? Одоо гар зохиолч шогшгаар сууж шít бид нар юуг алдчих вэ? Та бол анх яг электроник инженерээр цахилгаан станцын инженер. Станцын инженер. Тэгэж байгаа та одоо зохион бүтээгч шít гэж байна. Аа. Уг мэрэгч. Мэрэгчд бол Германд одоо сургасан. Социализм чинь болоод ергээдээ Монгол орчин чинь бол их зүүн хийжсэн байгаа аахгүй. Харин тийм. Одоо залуучуудаа одоо дараагийн хөгжилдөө бэлтгэжсэн байгаа аахгүй. Ажил үйлдвэрийн дөрөвдөг том хөвсгөлдөө бэлдэж, өөрснөө том том одоо инженерүүдэд бэлдээд
тэгээд экспортын бараа одоо гаргадаг тийм өндөр хөгжил рүү явж хүмүүсээ бэлтжижсэн багхгүй. Тэрний нэг нь бие багхгүй юу? Өөрсдөө зохион бүтээгч шүү дээ. Дулаан засагч станцаа. Тийм. Тэгэл хөрөлдөж хийж байгаа дээ. Тэгэл нөгөө 90 он болол. Тэгэл хин чирэггүй болол. Тийм байх. Амар өндөр зардлаар бэлтгэсэн зохион бүтээгч инженер бол Монголд хийх ажилгүй. Хийх ажилгүй болчих واخхгүй. Тэгэл одоо эсвэл нөгөө нэг одоо тэгэл хуваа бодоод явхаас өрөхгүй болчих واخхгүй. Тий одоо эсвэл нөгөө нэг бор зөрхөөр явгаад одоо төрчихж шүү дээ. Одоо ч гэсэн ярьж шүү дээ. Индивидуализм хүн өөрийнхөө л байх хэвээр төрмөд яг чи өөрийгөө л аваад байх биш. А яг нь ясар том утгад хүн дээр зодчихгүй зодохгүй бол боллоо гэх мэг юм яриад. Тэгээ энэ индивидуализм энэ юу болвол арчлын үндэс юм аа гэдэг шүү дээ. Энэ бол одоо тарих угаалттай. Энэ бол ёстойны буруу тарих угаалт. Яг л ерөөсөө ямар ч нийгэм, ямар ч амьдрал хамтын хөдөлмөр, хамтын зохион байгуулалтын дээр явдаг байхгүй. Ер нь бол за зүгээр амьтны үед үзэхэд хамгийн дээд төгжил төрсэн одоо хөгтэй амьт бол хамгийн зохион байгуулалт биз. Зохион байгуулалт. Ерөөсөө хүн ерөөсөө яагаад өнөөдрийн хүртэл аслан шиг хүчтэй биш. Тийм үү? Анаа шиг өндөр биш. Юу шиг одоо ямар юу шиг гөрөөс шиг хурдан биш. Шуу шиг бид нар чинь нисдэг үү? Тэгсэн мөртлөө эдрээс бүгдээрэнгээс нь бид нар илүү хурдан нисдэг, онгоц зохиочихсон, хурдан давхдаг машин зохиотсон байна вэ гэдэг чинь бидний нөгөө хамтын зангижсэн тэр нөгөө ив нэгтэл чинь багхгүй. Анханасаа. Тийм. А тэр маань ингээд алдагдал бид нар сүүлийн 20 жил харлаа шүү. Хамттай биш. Тийм үү ганц бор зүрхээрээ явуулсан ийм одоо амьдрал чинь нийгэм бол нийгэм биш болдго юм байна. Тэгэл өнөөдөр бид нар аж үйлдвэргүй. Тийм үү хамт олонгүй. Хамт олонгүй. Тэгээ нэг ганцаараа. Тэгэл нэг ийм нэг хаягдсан, шидэгдсэн. Ялангуяа одоо Монголын одоо эрэгтэйчүүд бол энэ 20 жил хөлөнгөчлөө шүү дээ. Сөрөгч гэж хэлсэн. Сөрөгч хөрсөн байгуултай байдаг шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр нийгэм гэдэг бол нэг янзын сүргэлтэй. Сүргэл байх юм. Гэтэл одоо зохион байгуулалтанд орох хэрэгтэй. Тогломын дэрмээ гарах хэрэгтэй. Миний бичээд байгаа гэрээгээ хийх хэрэгтэй. Тийм. Бүгдээрээ гэрээний талууд. Тэгээ өнөөдөр ч гэсэн гэрээгээ мэддэг байх. Гэрээгээ мэддэг байх хэрэгтэй. Тийм. Бичээд байгаа шүү. Өнөөдөр төрж байгаа хүүхэд ч гэсэн одоо гэрээний нэг тал болж төрж байгаа гэж ойлгох хэрэгтэй байхгүй юу? Тийм байна. Гэрээнд оролцогч болж байгаа. Гэрээнд оролцогч болж байгаа байхгүй юу? Ерөөсө төрөөл шууд гэрээнд оролцогч болж байгаа байхгүй юу? Төрсний гэрчлэгийг авал за энэ гэрээд. Аа, гэрээ чинь гэхдээ тэр гэрчлэгэн ерөөсө гэрээ болчих жоох байхгүй юу? Тийм. Тийм юм байна, тий. Шашин гэд энэ бүтэн бүлэг байна л да. Эхнийх нь бол таних бол гэрээ байна, тий. Хоёр дахь нь бол шашин. Тийм. Улс төрийн эхлэл, тий. Ер нь бид нар бас бодохгүй бол нэрэ шашин гэж юу юм бэ гэдгийг бид өгт бодоагүй юм байна. Тий. Шашин бол хартай хүмүүс гэж Маркс хэлсэн. А арц нийгэм байгуулагч шашин бол хартай биш ээ гэсэн. Тий. Хамгийн энгийн ойлголт юм шүү дээ. Тий. Тэгэхээр энэ өөрөө шашин гэж юу юм бэ гэдэг чинь айгүй том асуудал болж байгаа шүү дээ. Гэтэл Европ ийг харахаар тэр нийгмийн ёс суртахуун үнэлэмж, тий. Нийгэмтэйгээ харьцах хандлага дэлхийд үргэлж явж үзэх нь өөр шашин суртаа. Өөрөөр христианизм мөн манайх шиг устгачаад шинжлэх ухааны нэгэн байгууллага биш үү? Шашин нь тийм шашин бол маш хэрэгтэй л дээ. Яг цэврээрээ. Тийм үү? Ер нь аливаа нэг арт түмэн тийм нэг арт шашны үндсэн номлол хизээд хамгийн инэрэнгүү, хамгийн зөв хэвлэл таасан байх. Яг бол шашин өөрөө маш чухал одоо нийгмийн нэг юу л да. Одоо салбар гэж хэлэх хэрэгтэй бид нар тийм. Энэ оюун салбар тийм. Тэр бол бидний бидрийн амьдрал шинжлэх ухаанаас философоос төрөөс асуугаад хүсээд авч чаддггүй тэр асуултуудад хариулт өгж явах хэрэгтэй газар байхгүй юу? Жишээлбэл хүний амьдралын учир утга юунда юм? Бүхэл гэж юу юм? Өгсний дараа яах юм бэ? Тийм үү? Одоо ийм асуултуудад шашин бидэнд хариулт өгч явах хэрэгтэй байхгүй юу? Юуг бид нар сайн гэж үзэх юм? Үзэж үнэлэх юм? Юуг бид нар муу гэж жигших юм? Гэсэн одоо хүмүүжлэн. Тэрний хэсэг нь үйл ядрыг заадаггүй юм тийм үү? Яалаа гэж. Тийм. Манайх л тэгээд байна. Манайх үйл ядрыг ясуртан заах гэдэг нь шүү дээ. Бүр үү тэгэхэд байх тийм. За тэг нэг дуут. Хоёр дуут манай шашны нэг аюулчин эмнэлгийн байгуулалт болчиход байна шүү дээ. Тийм. Эмчлэх дээ шүү дээ. Болохгүй шүү дээ. Тийм. Шашин бол эмнэлгийн байгуулалт биш. Шашин бол эмнэлэг зурхаа ирэл боллоо л доо. Тийм. Бүр тэгэл одоо зурхаа мурхаа бүр хүний ирээдүйг хэлээд байгаа шиг үгүй шүү дээ. Шашнаас бид нар ерөнхийдөө шашин бол төрөх өөх хоёрыг л хариуцах хэрэгтэй байхгүй юу?
Ягаад би энэ торвод төрсөн бэ гэдэг хариулт өгсдөө. Ягаад би энэ торвод хоногоос явж байгаа өгч байгаа юм гэдэг хариулт өгсдөө. Яг л одоо манай чинь хүн нас орохоор юу руу гандлаа очоод тэгээ алтай ярцгийг нээлгэж байгаа шүү дээ. Энд чинь хамгийн зөв багхгүй юу? За энэс илүүчгүй дутуучгүй байх хэрэгтэй байхгүй юу гандаа. Тийм. А гэтэл энэс чинь хальчаад байна шүү дээ. Тийм шүү дээ. Үүргээ бүр өөрөөсөө халиад бүр бизнесийн бүр компани шиг ажиллаад ашигийн бүр байгуулагд болох гэдэг шүү дээ. Тэр улс төрлийн мангийн орох юм бол эн чинь баг хоёс ясны онлоо буцааж ярих нь болохгүй юм болох юм шүү дээ. Нөө энэ гэх мэт. Тийм үчтэй болчиход байгаа ч юм шүү дээ. Сүрг гэдэг ингэсэн тэгээд хараад ингээд явж исэн. 3 дугаар оршихын хөгжил гэдэг ингэж юм л да. Та түрүү бас хэллээ л да. Нийгэм задарсан бүхэн байхгүй болсон. Яг сүүлийн тэр үгэнд агаад гарчихсан. Манай эрчүүд өөр байх болгоцсон шүү дээ гэж. Жишээлбэл та ярьж байна л да. Ямар нэгэн бурхантай гэдгээр энийг ингээд аваа явуулдаг гэж. Зохион байгуулалт бүтцтэй байхын тулд өрхийн тэргүүн тэнд хүлийн зөвшөөрөгдсөн. Тэрийг зохион байгуулдаг тийм хүн байх шүү дээ. Од манай өрхийн тэргүүн байхгүй байхгүй. Тэрийг одоо чид маш амархан устгасан байх гэж харах гэдэг. Бид зур устгасан процессын та яаж харж байна гэдэг. Одоо энийг харчих юм бол бид нар буцаа сэргийх төс амар гэдэг. Тийм. Яг нь ерөнхийдөө л ажилтнуудын комбат бидний эрэгтэй хүний ер нь мэрэгчл гэж юм байдаг байхгүй юу? Аа. Тийм үү? Одоо энэ инженерингийн, техникийн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, толгой ажилдаг, шин санаа одоо патент гаргадаг, тийм үү? Эсвэл одоо бүр хэрүүргийн имиж, тийм үү? За 10 жилд бол одоо нөгөө багш нар бол тийм эсвэл эрэгтэй багш нар байна гэдэг чинь тэр эрэгтэй сурагчдад үлгэрч шиг болдог байхгүй юу? Эмэгтэй багш эрэгтэй сурагчдад үлгэрч шиг болохгүй шүү дээ. Эрэгтэй багш эрэгтэйчүүдэд үлгэрч шиг болно. Тэгэхээр манад тэр нөгөө одоо авторитер гэдэг шүү дээ. Тийм. Тийм үнэндэр одоо үлгэрч шиг болдог жишээ. Нэгэ захиргааддаг, заадаг, эцсийн үгийг хэлдэг тэр хүмүүс чинь дандаа эрэгтэй хүн байдаг гэдэг чинь дэлхийн юм дуршлаг байна шүү дээ. Одоо Америк, Япон. Япон бол одоо эрэгтэйчүүдийн нийгэм. Яг л эрэгтэйчүүд нь тэр нийгмийг авч авч байгаа учраас. Тийм. За тэр чинь алга болчоор чинь нөгөө эрэгтэй хүний чинь нөгөө нэг үнэлэгддэг үнэлэмж нь байхгүй болчих жоохоо. Одоо юугаар эрэгтэй хүнийг үнэлэх юм? Эрэгтэй хүн өөрөө юугаар өөрийгөө үнэлүүлж явах юм? Зөвхөн би эрэгтэй хүн, зөвхөн би одоо хүүхэд үлдвэрлэдэг тийм үү? Одоо болчихвол амт болчихно шүү дээ. Тэг шүү дээ. Тийм, одоо зөвхөн одоо хүүхэд гарахын төлөө нэг нөхртэй болсон үлдэрч байна гэх гэсэн үг шүү дээ. Орчин үеийн чинь цохом нийлүүлж гарчаад л байна л дээ. Ань тийм болчих. Тийм. Тийм. Тэгэхээр энэ гэрийг авч явдаг хүүхдүүдэд үлгэр жишээ болдог. Тийм үү? Энэ нийгэмд үлгэр жишээтэй. Тэр эрэгтэй чууд маань ажил дээр устдах тэр процесстэй хамт олцсон баг. Тэгээд хажуудаар үлдсэн нийгэм бол эрэгтэйчүүд. Ажил үлдсэн нийгэм бол эрэгтэйчүүд нэг багхгүй. Тэгэл одоо ч дандаа эмэгтэй хүний л ажилтнууд шүү дээ. Дандаа л сервис, менежер, үйлчилгээ тий эрэгтэй хүн хизээч хийхгүй, хийх дурггүй, нэр хүндгүй тий эрэгтэй хүн чинь ялгах хэрэгтэй шүү дээ. Чи яг бол энэ чинь ерөөсөө бид нар байрлаасаа байлдаанч дайнч хүмүүс аахгүй эрэгтэй хүн. Тийм үү? Хүн эрэгтэй хүмүүс. Бид нар чинь их энергитэй учраас тэр энергиэ зарж явах нөгөө талын тэр юу нийгмийн хөгжил байх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тэгжээч одоо хуучин бид нар ном сум харуулж байлдаж бүх байлдаж энерги зарцуулдаг байсан бол одоо бид нар мэдлэг боловсрал, карьер, бүтээн байгуулалт, албан тушаал, байгуулсан гавья, бүтээн босголтороо энерги тэнд зарцуулчих хэрэгтэй байхгүй юу? Тийм үү, тийм үү. А гэтэл өнөөдөр одоо архин зарцуулдаг ч юм уу? Тэ. Эсвэл одоо покертх зарцуулдаг ч юм уу. Аа. Тийм үү, дандаа нэг дэм юм зарцуулж байна шүү дээ. Тийм байна. Тэр Украины нэг бизнес эрчүүд яг тэгсэн баг. Бидний нэр яг үнэн гэж бодсон. Монгол чийлүүд эрэгтэй хүн ирч хүчээ олсон мөнгөө зарцуулах юм ерөөсө салбар нь Монголд алга. Тэ. Тийм учраас бүгд тэ улс төрлө мөнгөө зарцуулж байна. Тэ. Улс төрлөд орж байгаа. Өөр юм зарцуулах боломж байсан бол тий. Тэг. Очил улс төрл мөнгөний зарцуулт шүү дээ. Ясан. Тийм, яг нэгдүгээр зарцуулт, хоёрдугаар хөөрхий бас нэг хүнд нэг нэр төртэй харагдах, нэр үнэтэй харагдах. Одоо авгаадаа нэг тийм үү? Нэг эрх хүч харагдах гэдэг нь шүү дээ. Яг бол авгаан төртэй төргөө өөрөөс нь илүү мөнгөтэй биш шүү дээ. Тэгэхээр би авгаагаасаа илүү гарахын тулд яах ёстой вэ? Илүү гэдгийг харуулах ёстой шүү дээ. Төрийн тишээ болно шүү дээ. Тэгээ төрийн тишээ болохоор аа манай мун нөхөр одоо овоо шүү. Бас улс төрд орчихсон. Тийм. Амжилт гаргаа явж дээ. Амжилт гаргаа явж байгаа. Одоо нөхрөөгөө тийм үү? Одоо сүүлчийн одоо тийм үү? Уран зураг өлөгчлөө. Гадаанаа жип аваа тавьчлаа. Канита болчлоо тийм үү? Одоо дараагийн шаардлага хэрэгтэй биш дээ. Тийм шүү дээ. А гэтэл хүний чинь зөвхөн материаллык зүйлэр хүн чинь хүсэл хангадаг байхгүй. Оюуны бас хүсэл гэж яйдаг. Гайхалтай ухаантай л да тий. А ухаанаараа бас
мораалаараа мэдлэг чадвараараа хүн чинь бас гайхуулмаар биш шүү дээ. Тийм үү? Тийм одоо хүн тэгдэг ч нөгөө эд мэдхгүй эдийг баглалтаа гэдэг гэдэг шиг тийм үү? Тэр эдээ мэддэг боловсралтай байж ижил тэр эд материалын зүйлийнхаа үнцэн гой сайхныг л гаргаж ирнэ үхээс биш. Тийм ээ зүгээр одоо тэр мэдхгүй юм бол хичнээн сайхан одоо баялагтай болох чинь яах юм? Гэдэг зэрлэг өнгийн үнд тэгвэл алтчим авчлаа гэдэг мэдхгүй байх шүү дээ мэдхгүй тийм. Тэгэхээр энэ тэр саяны тэр монголчуудын тэр улс төрлөө ордог гэдэг чинь нэгдүгээр тэр яг гэр бүлийнхэн юмдаа бас нэг нөхөр нь эргүүл шиг харагдах гэж байгаа. За нөгөө талаар ерөнхийдөө их тийм муу сурлагт нөхдөд бол улс төр тех байгаа шүү дээ. Тэгэхээр тэд нар ч нөгөө хуучин 10 жил ч юм уу хаа ч юм байхдаа надаа муу сурлагт муу хилэгдэд загнуулдаг байсан нөхдөч одоо нэг насан төрсэн хойноо бас нэг гарч ирж ангийн хандаа ч юм уу тийм үү хууч нь одоо багштай ч юм уу одоо тийм би бол нөгөө дажгүй байсан да гэсэн одоо нэг ороо авч байгаа ч юм уу тийм үү өөрөө гомдлоо тайлж байгаа ч юм уу бас тийм ажиглагдаад байгаа байхгүй юу уул нь бол яг хуу бизнесээ хийгээл компани аваад уул нь явчих хэвэл тэгэхээр компани захирал гэдэг чинь ерөнхийдөө одоо нэг юм бүтээдгүү бид нар чинь экспортын бараа байхгүй шүү дээ ганц юм хийхээр л ахил хийдэг тийм архинаас үл чадах юм байхгүй. Одоо жишээлбэл монголчууд их том санаатай байсан байгаа хөөх. 10 жилийн өмнө ихэд монголчууд жишээлбэл өмнө Солонгос юу энэ төр шиг Тайвань шиг бид нар экспортын баримжаатай улс болно энэ төр гээд айгүй чанга хэлдэг. Өмнө сонсохдохгүй. Танд ирээдүйд ч бүр яг ингэж эхэлжсэн байхгүй. Яг технологийн бараанууд өмнө Солонгос яг манайхтай ижил төвшин дэсэн шүү дээ. Манайч одоо монел энэ төр хийгээд ухсаар хэлдэг шүү дээ. Электронкийн бараанууд хийгээд эхэллээ шүү дээ. Яг тэр үе чинь манайх бол яг Азийн төвшинд явж ирсэн байхгүй. Тэгэл 90 он эхэллээ нөгөө хувьчил гэж нэг балаа юм боллоо. Тэгэл бүх юм устгаж хаяал. Тэгэл ирчүүд нь ерөнхийдөө тэгэл ажилгүй болоо. Тийм ээ. А тэр тэгжээх үед өмнө солонгоч ч босоод ирж байгаа хгүй. Тайван босоод ирсэн. Тэгсэн. Бид юу ч болцсон. Гэхдээ тэг хятадын бараа муу юм байна гэл манай хевсийг хятад бол булаацал жавтын гэн Монголын хамгийн анхны намын дандаа ажил төр юм бараа шүү. Орос руу дандаа санхүн эдэл авч явдаг. Урагшаага дандаа хевс мэйс авч явдаг. Тэргээр бартер хийж байгаа. Тий, одоо тэгэл ажилчин комнатын тэнд байсан Чехийн гутлын үйлдвэрийн бүх тоног төхөөрөмжийн хятад авчиж гээд хятад бүр гайхаж ирсэн гэсэн шүү дээ. Хөөх. Энд чи юу вэ? Тий, бид нар ч гэсэн ийм үз амьдралдаа үзээгүй ийм гоё техник технологиг. Тий. Тэр төмөр хайгдлаа очиж. Яа, төмөр хайгдлаад авчиж гээдсэн. Тэгсэн тий. Тэгэхээр яаж харамсгийн их байгаа ч. Гэхдээ би ингэ бодож байгаа. Социализмэд ингэхэд чил монголчууд за, мал аж ахуйроо уучраас мал аж ахуйн бүтээгдэхүүн 100% хийчдэг байла тий. Оо тий, мал аж ахуй бол ер нь автоматчсан байна. Тий, Оросын төлөвлөгөөний комиссийн ирчээд манай төлөвлөгөөг батлахад манайхан бас нэг ойлтуулахтаа хараатуул олс учраас жоохон аятайхан болгоё гэвэл төшөмдүүд нь ахуулдаг гэсэн мэлд. Нэгийд ээлэн бол сахин гүлэх цохож өгөөд жоохон аятайхан болгоод авчдаг гэсэн. Тэгэхээр тэр бол зөвлөлтийн зах зээлд бол маш өнтэй бид нар хийжсэн мэт шүү дээ. Тий. Энд 100 200 хэдэн сая өнтэй зах зээл бидэрт байсан мэт тий. Бүгдийг нь байхгүй болчиход байна л да. Тэгээ таны энийг ингээ харсан чинь Шумпетрийг ахил үтсэн байна л да. Бүтээлч нуралт гэдэг онолоор капитализмын аман амин сүсгийг нэрлсэн юм аа. Тэ? Хитрийн ялтгүй задгаа өгдөл өөр өөр гэлстэй нурааддаг. Тийм ба. Капитализм гэж байгаа байхгүй юу? Өөрөөр одоо манайх одоо монголчууд ч гэсэн ажиглаж байна шүү дээ. Тэг чинь. Мөнгөтэй л бол өгч чинь гэж мөнгөний хонёс яваад шүү дээ. Аа тэгээд нөгөө уул орхоохоо тэрүүгээрээ л одоо аргумент гаргаж шүү дээ. Яагаад уул орхоороо дарилах мөнгөтэй болмоор байна шүү дээ гэдэг шүү дээ. Тийм. Тэгээд мөнгөтэй болох гэж хаад уул урхаа гисээр байгаад яасан бид нар байрлал боллоо хэвчээ. Тэгсэн. Тэ. Энд юу ч юм. Одоо барьлаа нэг удаа бид нар яаж сүнэлт явуулж чинь. Сүнэлт явуулж чинь тий. Хидэх одоо мөнгө ирсээр байгаа. Урд нь бол нийгмийн бид нар нуусан. Үнтэй юм аа харахгүй. Жинхэнэ үнтэй юм устгах гэж байгаа. Сүнэж байгаа байхгүй. Хамгийн үнтэй юм аа. Харин тий. Ингээ цаасан төргөнөөс доллараас болж. Тэгж шүү дээ. Би бүр гайхаад байгаа байхгүй. Цаасан доллар хизээч үлдвэл чинь. Тэр байгалийн үнэ дээр босгож чадахгүй шүү. Босгож чадахгүй тий. Яриад байгаа нь тэр 90-д онд экспортын баримжаатай зах зээлийн тухай ярьжсэн бол одоо бид нар яаж дотоодын зах зээлээ хангах вэ? Эсвэл дотоодын зах зээлдээ гадныханд яаж өрсөлдөх вэ гэдэг тухайд ярьтлаа хойшлсан байгаа. Хоёрдугаар нь өнгөрсөн 20 жил нөгөө цэдэн бол энэ төрөл муу хэлэтэйсэн нөхдүүдийн арай гэж 11.8 тэрбумаар өрт тавьж байгаа босгосон юмыг бүгдийн сайхан нураачаад одоо нурахын үлдэх байхад бид нар яг оршин байгаа өөрийн орон зай газар нутгаас үүдэж эхэлж байгаа юм байна. Энэс хашаа сүрдлэл тэгвэл байдаг юм болоо мэдэхгүй. Тий, аа тэгэл 2012. Тэгвэл яг ирээдүйн үр ачнараа л бид нар болж байгаа. Бид нар бол яг бидний нас бол тэгэхээр нэг одоо бид нар ч нэг олон наслахгүй шүү. Одоо энд байгаа бүх хүмүүс бол одоо 50 жилийн дараа гэж байхгүй шүү. Тий. Аа тэр дараах нөхдүүд л болж байгаа юм л да. Ирээдүйгэл бид нар сүтгэж ийнэ л гэсэн. Амьдралгүй болж байгаа байхгүй. Уг нь хөндрөлтөн ер нь хүн бол ирээдүй үр өгдөг. Ирээдүйн ха төлөө зүүн чанар мөн чанар шүү. Тий. Үр өдмөө үлдээх юм бол байгалийн хамгийн том. Тэгэхээр бид нар ирээдүйг устгах гэж байгаа юм л да. Аа тэргээд
санил сань юм байл. Тэгээ таны нэг ингээд дахин арсан нийгмийн оршихуй, төрийн оршихуй, хүний оршихуй тухай асуудал таарсан байл. Одоо ингээд бодохоор бид нар чийлвэл анхны таны хувьд ярихаар нийгэм бол байхгүй байна. Нийгэм байхгүй. Тий. Замраа байна тий. А төр бол тэгвэл байхгүй мэн. Тий, төр бол байхгүй тий. Тэр яг уу зөвөр яг уу зөвөр юу гэдэг утгаараа л одоо байж байгаа л да. Одоо зөвөр юу одоо символ л байна л да. Тэр символ утгаараа л байна л да. Тийм үү? Төрийн сүд бол байгаа юу? Байгаа. Үндсэн бол байгаа юу? Байгаа. Далбай байгаа юу? Байгаа. Төрийн ордон байгаа юу? Байгаа. Тийм үү? Төрийн гоё хувцс энтер байгаа юу? Үгүй дээл юунууд нь бол байгаа юу? Байгаа. Их хурлын нөгөө гоё хээтэй санал ширээ байгаа юу? Байгаа. Тийм үү? Үлгэр нэг юм байна уу? Байна. Байлгүй яг бүгдээрээ бүх символоор тийм үү? Бэлэг тэмдгүүд нь бол байгаа аахгүй юу? Төрийн бэлэг тэмдгүүд. А төрийн нөгөө ажилтдаг механизм маань бол байхгүй болсон байхгүй юу? Үйл ажиллагаа явуулдаг нөгөө идэвхтэй механизм маань байхгүй болсон байхгүй юу? Хөгжлөөр хөтлөдөг. Одоо энэ Монгол хүний сайн сайхан хөтлөлт ажилтдаг. Жинхэнэ улс төрийн бодлого төрийн хар хайрцаг одоо юу гэдэг тэр бүх нут чинь болоод өгүүлэгдэж шүү дээ. Төр гэж юу юм бэ гэдэг асуултанд л хариулсан германчууд толтой хариулсан юм шиг харагдаад байдаг. Тэгээд явж ирдэгэд Ленин марксизм бол бас герман суртан шүү дээ. Ленинизм бол төр бол дарагуулын аппарат. Би ахад Майн Кампфыг уншижсэн чинь төрийг аягүй сонь тодорхойлж байгаа. Төр бол өнгөрсөн түв хийгээд одоогоо бодит нөхцөл байдлыг нэгтгэн дүгнэж тооцсон үндсэн дээр хурц чулах хамгийн сайн ирээдүйд үндэстэй хүрэхдээ тийм цогц юм аа гэдэг. Айгүй энгийн үртлээс бас айхт хэрчсэн байгаа байхгүй. Майнкап бол хэрэггүй дээ гэдэг хэлтэл нэг тийм байх. Ер нь бол тийм. Ерөөсөө яг хата төр гэдэг бол таавал энэ дээр бол төр бол гэрээ гэдэг шүү дээ. Тийм гэрээн дээр л тогтох шүү дээ. Яг мэдээж төр бол тэрхээ тэргүй эрх мэдлийн төвлөрөл шүү дээ. Эрх мэдлэл бол тэнд төвлөрөх хэрэгтэй байхгүй төр. Тэгжээж ажлын үргээ бүсдгэн шүү дээ. Тийм. Тэгвэл тэр эрх мэдлэл чинь өөрөө хяналттай ачлалтай гэрээтэй эрх мэдэл байх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Зүгээр яач болно гэсэн одоо хаан засаглалын эрх мэдэл биш шүү дээ. Ачлын төр гэдэг чинь. Ачлын төр гэдэг чинь эрх мэдэл бай. Тэр эрх мэдлийн одоо үзүүрт конопын дарддаг нь бол артын шүү. Тийм. Тэгэхээр эрх мэдлийг тэгж тэгж хэрэглэн шүү гэсэн одоо гэрээ байх хэрэгтэй байхгүй юу? Тийм л тийм. Эрх мэдлийг та нарт өглөө маа. Өгөн шүү. Одоо бид нар 3 сарын дараа 76 хүнд төрөө одоо өгч шүү. Төрөөх эрх мэдлийг. Гэхдээ хүн хизээч нөгөө хүндээ нам өөрийгөө алах эрхийг өгдөггүйтэй адилхан. Тийм. Тийм. Энийг сүтгэх эрхийг бол өгөхгүй шүү. Өгөхгүй шүү. Тийм. Энэ улс орн нэг атайхан аваад яваараа гэдэг л итгэл найдвараа өгч шүү. Тийм өгч шүү. Тийм. Өдөртөг цонгод гэдэг бол за дээр дайчин баатар ир хүчтэй бөхчүүд энэ төр явдаг байлаа л да. Одоо ингээд нийгэм хөгжих гэсэн. Гажуудлууд байдаг юм байна л да. Тэгэхээр уг нь бол ардсан зарчим бол энэ нийгэмд хамгийн ухаантай, хамгийн зөв асуудлыг ярьж байгаа тий. Тэр зүг рүү тэмүүлэх гэсэн юм үзэл бодол санаатай хүмүүсийг арах хэрэгтэй. Одоо бүрийн ардсан зарчим тий. Гэтэл одоо бол сонголтандаа гур байна. Тэг яаж байгаа юм гэхээр одоо ярьж шин. Ямар ард түмэн тийм л парламент ард түмэн гэгэрийгүүд байна уу гэсэн юм уу гээд одоо ард түмэн шигч байгаа. Та нар мангар юм чи яах юм? Тэ яах юм? Улан мангар таад байх уу гэдэг. Нуу чөтгөрийн төрх шиг мөр орчод байгаа. Спираль нь буруу доошо иргээд байгаа. Яг нь ер нь бол яг ард түмэн бол хэзээш мангар байдаг л дээ. Тийм энэ бол ард түмэн бол одоо хамгийн ухаантай хэсэг шүү дээ. Ард түмэн тийм үү? Нөгөө эрх мэдэлд очисон нөгөө бие тоосон нөхдөд чинь л баралдаг шүү дээ. Харин тийм. Тийм ард түмэн бол ухаантай нуруутай шүү дээ. Бүгдийг дэвчдэг. Тийм үү? Гэли найдаар найдлага тасрахгүй суугаад байгаа шүү дээ. Тэр бол аимшигтэй. Тэр бол аимшигтэй. Тийм. Тэгэл суугаад байгаа шүү дээ. Тийм. Аа зөвөр ер нь бол ард түмэн бол төрийг сонгохдоо мэдээж олигтонуудаа сонгоно шүү дээ. Элитүүдэд сонгох хэрэгтэй байхгүй юу? Яаж ингэж алчим тийм л байсан шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Элитүүдэд сонгох ус арга байхгүй. Сайнуудаг л одоо сонгох ус арга байхгүй. Тэгэхээр аа зөвөр сүүлийн үеч бид нар ч нэг мөнгө гэдэг хөрөнгө гэдэг тэр юугаар одоо мөнгө их л мөнгөтэй юм бол элит гэдэг юм буруу ойлголт явчихлаа. Харин тийм ойлголт явчихлаа. Буруу ойлголт явчихсан. Тэгээ өөрөөр тэр үед одоо математикч хүм социализм үед бол математикч бол мэдлэгтэй гэж ойлгодог байлаа шүү дээ. Тийм үү? Тэгэж бас л буруу шүү дээ. Тийм шүү дээ. Өөр олон мэдлэг хэрэгтэй шүү дээ. Нийгмийн ухаан хэр шинжил одоо өчнөө анх салбар. Түүх одоо юу гэдэг юм тийм үү? Тийм ёс зан шил үргэсэх мөртлөө мэдлэг хэрэгтэй шүү дээ. Ганц математик биш. Тэрнтэй адилхан өнөөдөр чинь мөнгөлөгтэй бол мэдлэгтэй юм шиг, мэддэг юм шиг, чаддаг юм шиг ойлгодог байхгүй юу? Харин тийм. Ерөнхийдөө сайхан хэлсэн үгэнд дээр тэгж хэлэлтэй. Монголд олигарх гэдэг яг энэ их олон улсын томьёо л юм. Гэтэл Монголд манигархийн сүтгэл. Мөнгөний тест тэр тэр мөнгөний. Өөрөөр хэлбэл
олигарх нь мөнгөөр хөдөлж авдаг юм шиг. Масаар жирийн иргэн хүртэл мөнгө нийтлэг явдаг болчоор. Нийтээр нэг тийм олигархизм. Иргэд бол нийлүүг тэгж ойлгосон. Тэгээд иргэд бол феодализм л да. Тэг. Уул нь бол бид нар арчлын 20 жил чинь хөнгөтэй мөнгөтэй экспортын бараа хийдэг том том үйлдвэрийн эзэдтэй болно. Капиталист орн болох хэрэгтэй байсан байхгүй юу? Гэхдээ өнөөдөр Монголд капиталистууд байхгүй шүү дээ. Дандаа феодалууд биш шүү дээ. Тийм. Тэгвэл хөнгөтэй том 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 объектуудыг худалдаж авч тэрүүгээр гайхуулж одоо нэг идэлч шиг нөгөө Петербургийн эдсэн өхрийн махмаа автай шүү гэж сууж байдаг шүү дээ. Тийм л феодалуудтай болчиход байна шүү дээ. Харин феодалын шинж чанар нь нэгдүгээр баялгийг төвлөрүүлж байна, хоёрдугаар эрх мэдлийг өөрөө төвлөрүүлж байна. Тэгээ капиталист бол баялгийг төвлөрүүлнэ. Аа тэгээ нөгөө бүтээн босголт явуулдаг. Бүтээн босголт явуулдаг. Аа тэгээ экспорт тэгээ нөгөө нэг одоо илүү нэмэн үртгийг үүсгэнэ. Тий. Тий. Одоо ийм чинь худалдаа өгчих хэрэгтэй байхгүй юу? Харин тий. Сүүлийн үед том хөрөнгө ингээ одоо манай төрж илэн л та одоо зарим нэг компаниуд тий. Тэг ялгамаар авах гэж хэлэв. Төрөөс төрсөн тэрбүүнт гэж нэг үйдэг. Тий. Одоо тэр бол одоо буруу хүмүүс тий. Буруу үгүй. Тэр ятгаа бүр төрөөс төрсөн компаниуд зөндөө биш. Тий. Тий. А гэтэл энд бас чадлаараа зүтгэж бассан бизнесүүд бас биш тий. Тий. А эдгээр бол ирээдүйд капиталистууд болох хэрэгтэй байхгүй. Үйлдвэр байгуулад. Үйлдвэр байгуулад. Одоо автомашины үйлдвэр байгуулад. Тэгэл капиталистаа болдог тий. Тий. Гэтэл одоо яаж юм хэр эн капиталистуудаа энэ төрөөс төрсөндөө хамтны шах гэж байгаа. Хамтны. Яг л үгүй л нийгэмч өөр бас болохоо хийж байна. Аа энэ нэг нь либерал нийгэмч худлаа юм байна. Худлаа юм тийм. Бүгд нь хусчаа яа гэдэг. Болох болох. Тэгээд бид нар капиталистууд хэрэгтэй л дээ. Тийм яг хэрэгтэй. Өөрөөр хэлбэл сайн капиталист хэрэгтэй болохоо. Сайн капиталист хэрэгтэй. Феодал бол хэрэггүй. Феодал бол хэрэггүй. Тийм. Тэгээд энэ ялгааг өөр хүмүүсээ ойлгох уу? Ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол манай төрийн болгоо харахаар бас ингэдэг. Одоо би нөгөө төрөө хилээд байгаа тийм шүү. Бид тэр 20 жилийн өмнө ямар эрмэлзэлтэй байсан, экспортлог эрмэлзэлтэй байсан бол одоо нөгөө дөнгөж төлжчихсэн капиталистууд чинь гадаадынханд энэ нутаг дээрээ цохиулчих гээд амин тэнцчих байгаа байхгүй тий. Тэр капиталистууд явж гисэн энэ чинь улс орны шилцсэн байгаа зү тий. Тий. Аа тэрэгдэвч гисэн юм болчиход байдаг чи тий. Олон бол үндсэн хуулиараа бол Монгол хүнд энэ нутаг дээрээ нэг номер тийм үү илүү ерхэн эдэлж яах вэ? Эдлэх ёстой шүү дээ. Тэгэхээр чи өөрийн гадаадынхаас одоо айцсан. Өөрийнхөө нутаг дээр гадаадынхаас айгаад шүү. Хөрөнгө оруулалтын гэрээ гэдэг юм хийгээд татрын хамгийн таатар нөхцөл хамгийн удаан хугацаагаар хадгална гэд хийчээ дотоодынхондоо хүнд төгслөө тавьчихаар энийг чил үндсэн хуулийн зарчим гэж үсгүй гэдэг асуудал байл. Өөрөөр хэлбэл энэ бол баялагийг ухаж авах тэр эрхээс илүүтэй энэ хууль эрхийн орчин юм байна гэдэг асуудал шүү одоо яригдсан байна л. Одоо тэр Аргентиний ерөнхийлөгч юмхтэй чинь тэр гадаадын тийм үе зэрхийн компаниудыг юм уу нутгаасаа хөөж гаргаж шүү дээ. Мөнгөний төлөө маа мөнгө аав гэл мөнгөний нөгөө тэгэл явуулаад шүү дээ. Дотоодын компаниуд дэмжиж. Тэгээд дотоодын компаниуд дэмжинэ. Тий. Үйлдвэрлэлээ дэмжинэ. Нэмэн үртэг үйлдвэрлэн. Экспортыг өөрснөө гаргадаг болно. Экспортын барааг өөрснөө гаргадаг болно. Аа. Цаг маань дуусах байгаа учраас зүгээр би нэг юм ажигласан. Буцаал капитал энтриг уншиж байгаа юм. Нөгөө төлөвийн зүүнийн үзлийн юм уу чи ингээд буцаад батлагтаад байгаа шиг тий. Өөрөөр хэлбэл капитализм бол капитализм сүүлчээс чадвал империализм. Империализм бол бастаруудыг халаачлан зах зээлээ тэлэн тий. А бид нар бол үндсэндээ тэр капитализмын сүүлчийн шатан дээр үүссэн улсуудын колонос болцсон байна тий. Өөрөөр хэлбэл тэнд явж гисэн хотлоо хотлоо тийм байхгүй арчсан нийгэмд бүх ус сайхан явдаг гэдэг. Бид нар социалист хэзээ ч дан гэдэггүй гэж боддог байсан дээр адилхан байна шүү дээ. Ийм үст бид нар тийм колони систем руу өөрсдөө ороод байгаа шаардлагатай. Орцсон. Бид нар бол ерөнхийдөө борилттой тэдний борилттой анги байхгүй юу тий. Тий. Тэд нар ч өөрсдөө борилттой анги байхгүй. Уулаад ядуу орнууд руу шилжчихсэн байхгүй борилттой анги. Тэгэл ингээл батлагтай байгаа болохоор гэхдээ нэг аюул байгаа нь нэг тийм либерализм байгаа төрхөр юм уу юм ч гэдэг нэг өнгөц юм нь харчаад буцаа коммунизм руу явчих савлчих асуудал бас байна. Ер нь либерализм, социализм, коммунизм бол улс төрийн онлууд гэж л ойлгох хэрэгтэй. Зөвхөн энэ онлуудыг бид нар альнаас нь алийг аваад улс орныхоо хөгжил зориулах гэдэг л чухал болохоос биш. Тэр онл зөв, энэ онл буруу гэж болохгүй шүү дээ. Онл өөрөө бол зөв шүү дээ. Тэрийг хэрхэн ойлгох уу? Хэрхэн хэрэглэх үү гэдэг дээр л маргаан гардаг шүү дээ. Ер нь хамгийн сайн хэрэглэж яваа улс таа яа аль бас гэж байна. Уу яг юу нь бол одоо герман социализм арчлал хоёрыг гоё хослуулж байна шүү дээ. За скандинави орнууд социализм арчлыг гоё хослуулж байна. Япон их гоё хослуулж байна. Тийм үү? Үндс Солонгос ингэж энэ нэг хөгжөөд байгаа юм шиг гоё хослуулж байна шүү дээ. Хятад бол одоо яг тэр хослуулах зам руугаа орчлоо. Тийм одоо ерөнхийдөө арчил ярддаг болоод байна шүү дээ тэр чинь. Тэгж шүү дээ одоо улс төрийн системд яаж өөрчлөх вэ? Тэгэхээр ерөнхийдөө социал демократ руу явах гэдэг шүү дээ. За танд ясалхан дуудаж ирж оролцсонд баяр үг гэдэг.
би зүгээр одоо ийм номууд олонж гараад тарасан гэж тий. Тэгээ хамгийн гол олцол бол тэр л юм л дээ. Гүн ухаан гэдэг нь амар юм гэдэгсэн чи үгүй юм аа. Маш энгийн юм аа гэдэг нь хүмүүс ойлгуулж байгаа. Тэгэхээр мэдлэг бол тийм багс та, энгийн багс та. Мэдлэг хүнд ажиллахгүй. Таны номууд хаагур гэдэг вэ? Яг ер нь энэ төр ном хэлж байгаа шүү дээ. Одоо нэг адмаа тий, адмаа хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төр номын номын дэлгүүр хөтлөн лөө. Атал гэрээг юу номоо өгөөд л номоо өгөөд бүх хэрэг нь өгчдөг юм уу? Бүх хэрэг нь өгөөд тэгээд нэг шан авдаа шүү дээ. Энэ хэрэг ашигтай бизнес юм. Одоо мөнгөний нэг юм чи. Одоо ашигтай болж эхэлж байна. Одоо хүмүүс их авч эхэлж байна. Тэгээд би ч одоо бас нэг номоороо амьдрах бас нэг боломж нэг гарч магадгүй юм шиг байна. Түгэлх сайхан байна. Тийм байна тийм. Түгэл ингээд уул нь бичсэн ном дараагийн ном бичих тэр номоо санхүүжүүлээд явдаг байхгүй юу? Зохиолч хүнд. Тэгэхээр ном дараагийн номоо санхүүжүүлээд байх амар байдаг байхгүй юу? Тийм байна. Манай энэ номоо хичээл яваад байдаг. Ном бичсэн хүмүүс чинь нэг тийм хиллэгтэй хавх хэрэг нэг чинь. Энд тийм номнуудаа тавьчаад л очиад нөгөө борлогсноо борлогсноо гэдэг нөгөө нэг таргууд хавх тавьчаад хавдаг шиг юм тийм даа гэдэг тийм. Би бол үгүй. Компанид шууд зараал. Тэгэл та нар одоо өөрснөө мэд. Яг их орлог болоод ирвэл надад бас хэдэн хувь өгөөрэ. Бас л гэрээ. Тийм бас л гэрээ шүү дээ. За тань. За ойлгоо.